За сайн байна уу? Сайхан наадцгааж байна уу? Улаан эмэр энтертейн цаг тавтан байрлана уу? За ингээд өнөөдөр наадмын дараах 7 хоног буюу 7 сарын 13-наас 19-ний хооронд ямар хөдлөнг болох вэ гэсэн юм утгатай мэрэг бол хийж бодож байна. Та өөрийнхөө тэнцвэн сонгороо те нүүдсэн татгатаад ба сэтгэлсэн татгатаад ба карта сонгороо А, Б, В гэсэн юм сонголтыг та 6-аар нь сонгож олно. Үсгээр нь сонголт хийж олно шүү. За ингээд сонголт хийж явах савсаар надад дансаар болон YouTube-ийн супер танксаар мөнгө ханд өгсөн бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. Та бүхний өгсөн намайг дэмжсэн мөнгө надад цаашдын бичлэгүүдийг хийхэд маш том урам зориг төгсөж байгаа шүү гэж хэлье. За ингэ сонголтоо хийсэн бол А картаас эхлэе. А, Б, В гэсэн энэ дараалал явна. За ингэ картуудаа түр шин. За ингээд А картыг сонгосон нэмэр хийлээ. За нэгдсэн. Том. За ийм картууд гарч ирсэн байна. За ингээд А картыг сонгосон маань хамгийн ихний энэ картаар болохоор зэрэг энэ 7 хоногт юу чухал болохоо 13-наас 19-ний хооронд юу чухал болохоо гэхэлэр зэрэг энэ нөгөө бусдад ингээл зөвлөөл чиглүүлээл тийм ментор тийм хүний юм утгатай карта. Тэгэхээр зэрэг та магадгүй энэ 7 хоногт танаас зөвлөгөө хүсэх юм уу эсвэл та өөрөө хүмүүстэй ингээл менторлох ч юм уу тиймэрхүү зүйл байж магадгүй юм байна. Тэгэхээр зэргийн энэ 7 хоногт энэ зураг дээрхтэй энэ хүндтэй энэ ноён шиг өөрийн мэдлэг туршлага ашиглан хамт олон ч юм уу найс нөхөд ч юм уу скол хүмүүст гэрхэндээ ч юм уу ямар нэгэн зөв чиглэл өгөх нэг тийм хүмүүсийг ингээд менторлох гэдэг байхгүй. Ингээрээ тэгэрээ гэл тийм ямар нэгэн хүмүүст оюун санааны дэмжлэг үзүүлэх тэр зүйл аягүй чухал болох юм байна. Энэ 7 хоногт. Тэгэхээр зэрэг та эсвэл ийм хүн таны амьдралд их чухал болно. Эсвэл та өөрөө бусдад зөвлөх, чиглүүлэх ийм менторийн үйл ажиллагаа энэ 7 хоногт их чухал болж магадгүй. Эсвэл ийм хүн таны амьдрал чухал болно гэсэн үг. За энэ хоёрын аль нэг гэж бодож байна. Энэ бол маш олон хүн үздэг болохоор хоёр вариант хэлчихье. За тэгээд энэ 7 хоногийн уур амьсгал. Уур амьсгал болохоор зэрэг ер нь уур амьсгал нэг тийм хөдөлгөөн байна. Өөрчлөлт шинжилтийн уур амьсгал бол байна. Ямар ч байсан зүгээр нэг энгийн хэвийн нэг юм 7 хоног болохгүй байх гэж бодож байна. Нэг тийм өөрчлөлт шинжилтийн уур амьсгал та. Тэгээд энэ бол нөгөө монголоор чин шуу өрөв тас гэдэг өрөв тас бол нөгөө нүүдлийн шуу шүү дээ тэгэхээр зэрэг шин зүйл улиран өөрчлөгдөх иймэрхүү 7 хоног болно. Яг тэр нүүдлийн шуу шиг ямар нэгэн зүйл нүүх шилжих өөрчлөгдөх ийм 7 хоног болно. Тэгээ ер нь бол А карт сонгосон хүний амьдралд ямар нэгэн зогсонгүй байдал байсан бол арилаад маш идэвхтэй өөрчлөлтийн уур амьсгал орж ирнэ. Тэгээ ер нь бол ажил амьдралын хэв маяг нь ч юм уу таны дотоод сэтгэлгээний хувьд ингээд урагшилсан хуучныг шинээр солих нэг тийм шилжилтийн үе шилжилтийн тийм 7 хоног болж магадгүй юм байна. Ямар ч байсан тийм зогсон 7 хоног бол болохгүй. За тэгээд үйл явдлыг харъя. За ямар ч байсан ашигтай байх нэ. Энэ 7 хоногт та ямар ч зүйл хийсэн нэлээд ашигтай байх нь зааш гарч байгаа учраас санхүүгийн шинэ их үүсвэр эсвэл гинтийн орлого тийм заасны үз нь бол цэвэр материализмыг бол бэлэгддэг. Тэгэхээр зэрэг А карт сонгосон хүний амьдралд санхүүгийн маш таатай үйл явдал тохиолж магадгүй. Ямар нэгэн нэмэлт мөнгө заастаа олох ч юм уу турамшуул авах төлөвлөөг байсан гинтийн ашиг ч юм уу. Эсвэл ямар нэг мөнгө орлого ч юм уу
За ямар ч байсан мөнгө санхүүтэй холбоотой бодит тий одоо сайн талаараа тийм үйл явдал болох нэ гэж хэлж байна. Жижиг шажиг одоо гинтийн орлогч ээж магадгүй тий. За тэгээ дараагийн карт гарах юм бол энэ хүн айгүй төвчээртэй байна тий. Тэгэхээр зэрэг та энэ 7 хоногт нөгөө ямар нэгэн нөхцөл байдлыг айгүй өөр өнцгөр ингэж харж хандаж магадгүй юм байна. Тий. Дараагийн 7 та карт сонгосон хүний ойр тойронд одоо хүнд байдалд орсон хүмүүс ч юм уу гарцгүй болсон хин нэгэнд ч юм уу найзтай ч юм уу тий хамтран ажилладаг ч юм уу эсвэл үйлчлүүлэх ч юм уу тий тэд нартай ингээд нөгөө тусаалах ч юм уу тий тэдний арай өөр өнцгөр хандаад өг. Та магадгүй хин нэгэнд нь тусаалах ч юм уу тий зовж байгаа хин нэгэнд тусаалах ч юм уу иймэрхүү үйл явдал байж магадгүй. Ямар ч байсан тийм болохгүй байлаа ч гэсэн та ямар ч байсан одоо ямар нэгэн нөхцөл байдлыг шал өөр өнцгөр ингэж харж хандах юм байна. Тий. Тэгэд та өөрийнхөө зав тий та өөртөө зориулах зав цагаа нэг өөр тий өөртөө зориулах зав цаг боломжоо тий өөр хүмүүст туслахын тулд хуваалцах ч юм уу тий хүнд туслах зөвлөх ямар нэгэн хэцүү хүмүүсийн одоо хүнд үеийг давтна төвшиг болох ч юм уу ийм үйл явдал болж магадгүй хоёрдугаар одоо веб вариант нь болохоор зэрэг та өөрөө тэ юмыг шал өөр өнцгөр харах тэ таны энэ хүнд үеийг даван туулах тиймэрхүү үйл явдал. За ийм хоёр вариант хэлье. За тэгээ дараагийн карт харах юм бол тийм бүр ингээд бүр амар гоё карт тэ цаана бүр ингээд тэг сахиус нэнгэрийн одоо төвшиг байгаа юм шиг тий. Тэгэхээр зэрэг ямар ч ясан айгу санаа амгалан байгаа хоёр байна. Тэгэхээр энэ 7 хоногт та санаа зоволт одоо нэлээд арилах юм байна. Ямар нэгэн зүйл дээр одоо санаа зоволт төвшөлт байсан бол тэр зүйл арилаад одоо гүн уужрал тий. Айгу ингээ уужрсан маас тий. Гүн уужрал явагдах юм үйл явдал болж магадгүй. Энэ картын хамгийн том ингээ бэлэгдэл нь болохоор энэ ааз тий цагаан. Үүлэн донд одоо сахиус нэгний далавчиг юм зүйл ээ. Тэгэхээр зэрэг карт сонгосон амьдрал одоо таны амьдралд удаан хугацаанд таны санааг зовоож исэн татраас чинь ингээ идээл те ямар нэг асуудал байсан бол тэр чинь эргээр шийдэгдэх магадлал өндөр гэж бодож байна. Ямар нэг ингээд цээжнээс ингээл хүнд чулуу хаваа ицсэн юм шиг те уужрах тийм үйл явдал болж магадгүй. Тэг ямар ч байсан энэ талаанах та карт сонгосон мэн нэг тийм орчлын ертөнцийн хамгаалтанд орцсон юм шиг те ямар ч аюулгүй тайван байгаагаа гүнзгий хин нэгний те хамгаалтанд байгаа юм шиг ямар нэгэн тийм аюулгүй тайван тийм зүйлийг гүнзгий мэдрэх юм талаанаг болж магадгүй ийм үйл явдал болж магадгүй юм байна. За энэ гоё карт байна. За тэгээд үйл явдлыг нэвчлээ. Энэ талаанагт танд хэрэгтэй сахиус нэнгэрийн мессеж. Энэ болохоор нэг өөрийнхөө дотоод одоо мэдрэмжтэй өөрийнхөө зүүн савиндаа бол итгэ гэдэг ийм карт аа. Your inner guidance гэдэг аахгүй тий. Тийм тэгэхээр зэрэг энэ 7 хоногт та одоо тийм лусын дагнаас тий. Тийм лусын дагнал одоо таны даал тухамсар одоо тийм мэдрэмжийн бол юм дүр. Тэгэхээр дараагийн 7 та карт сонгосон маань одоо гадны хүмүүсийн зөвлөгөө ч юм уу ямар нэгэн логик ингээл ингэж аваад ингээм одоо юу гэдэг ийм чи ингээм байна гэдэг ч юм одоо тийм зүүн тархины тайлбар ч юм уу те одоо логик тайлбараас илүүтэйгээр одоо та өөрийнхөө дотоод дуу хоолой зүүн совин те тэр бол хамгийн зөв гаргалгаа чи хэлж өгнө шүү гинэ. Ийм зөвлөгөө юм. Тэгэхээр зэрэг сахиус нэнгэрийн мессеж гэх юм бол одоо бусдыг биш өөрийнхөө анхны мэдрэмжийг дагаа тий. Танд ямар мэдрэмж төрөд нэг л нэгсэн ийм санагдаад ах чинь гэдэг ч юм уу тий. Тэгэхээр зэрэг таны одоо зүрх сэтгэл үннийг тий айл хэдийн одоо мэдэж байгаа гэдгийг бол тий сануулж байна. Тэгэхээр зэрэг дотоод өөрийнхөө дуу хоолойг тий нэгдүгээр тавиараа гэж байна. Өөрийнхөө тий мэдрэмжийг тий нэг л цаанаас нэг л ингэ санагдаад ах чинь гэдэг бол яг тэрэндээ итгэх хэрэгтэй гэсэн. За энэ л сахиус нэнгэрийн мессеж ялаа. За тэгээ энэ 7 хоногт танд хэрэгтэй одоо гарын мудра хийвэл хэрэгтэй гарын мудра юу вэ гэсэн чинь энэ ийм гарын мудра гарсан. Тэгээд энэ нөгөө time for change гэж ингээд өөрчлөлт
Одоо ер нь юм өөрчлөгдөх цаг болсон, өөрчлөх цаг болсон гэсэн ийм сануулгатай карт байна. Тэгэхээр зэрэг энэ 7 хоногийн тамд хэрэгтэй мессеж болоод өөрчлөх цаг болсон гэсэн энэ мессеж гэж магадгүй. Тэгээд тийм одоо сахиус дэнгэрүүдээ одоо карт сонгосон хүнд хандаад одоо энэ 7 хоногт таны одоо өдөр тутмын цагийн хуваар, зуршил, эсвэл нэг амьдралын одоо хэв маягтай эрс шинжилэл хийгэрээ гэж хийвэл сайн шүү гэж хэлж байгаа юм шиг санагдаж байна. Тийм ямар ч гэсэн та одоо хүсэж байгаа үр дүндээ одоо хүрэхийн тулд ямар нэгэн одоо аж амьдралд байгаа замраагүй байдал ч юм уу гэдэг юу тэрийгэ зэгцлээд өөртөө одоо эрүүл одоо сахилга батыг те энэ 7 хоногт нэлээ хөвшүүлэхийг тийм оролдоорой гэж хэлж байна. Тийм одоо өөрчлөх цаг болсон гинэ. Та одоо ямар нэг юм энэ 7 хоногоос өөрчлөх цаг болсон юм байна л да. Хэрэг ингээд одоо шөнө унтахгүй өдөр унтдаг ч юм уу тийм байсан бол тэрийг өөрчлөх. Эсвэл нэг аж амьдралын нэг тийм буруу юугаар одоо зэгцлэх нь шүү дээ. Тийм энэ 7 хоногт зэгцүүл айгу сайн шүү гэж хэлж байгаа шүү юм. Тэгээд энэ гарын мудраг хийгэрээ одоо 3-5 минут бариад одоо тийм одоо юм өөрчлөх цаг болсон гэсэн энэ зүйл дээр анхаарлаа төвлөрүүлээд энэ мудраг хийгэрээ. За энэ юм байна. Би хийгээд үзүүлье. Баруун гараа дээр нь тавих юм байна. Баруун гар тийм ингэж дээр нь тавиад. За ингэж сайхан тийм өрөө тагшлээ тийм завил сууж байгаа тийм 3-5 минут тийм ер нь бол өөрийнхөө дотор байгаа ч юм уу ямар нэгэн замраа гэж бол таны аж амьдрал байх юм бол тэрийг одоо зэгцэлнэ гэж бодоод энэ мудраг бариараа 3-5 минут тийм төвлөрөөд тийм. За тэгээд ингээд өндөрлөлийн карт сонгосон юм байна. Ингээд үнэхээр таалагдсан бол лайктараа битмартаараа таалагдаад та намайг дэмжих хүсэлтэй хүн байх юм бол энэ 7 хоногт одоо таны одоо юу гэдэг мөнгө зоос тэрвэн ихээр олох болтгоо гэж өрөөгөөд энэ 7 хоногт нь зоос гэсэн тиймээс дараараа тэгэх юм бол нэгдүгээр карт сонгосон бөгөөд намайг дэмжиж та өөрийнхөө 7 хоногийг сайнаар бэлгэж за гэсэн үг шүү. За ингээд өндөрлөлийн удаа нөхцөлөдсөн сонирхсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баяртай. Бай бай. За ингээд А картад өндөрлөөд Б картлаарыг гэж бодож байна. За ингээд энэ карт буюу Б карт сонгосон нь эхлэе. За нэгдэцээ. Дон. За Б карт сонгосон нь иймэрхүү карт гарч эхэлж байна. За ингээд Б карт сонгосооны хамгийн ихний энэ картаас энэ 7 хоногт юу чухал болох вэ? Пөөст маш их мөнгө санхүү. Энэ 7 хоногт танд бол одоо юу чухал болох вэ гэхээр зэрэг ер нь бол санхүүгийн тэнцвэр аягүй чухал болох юм байна. Тийм санхүү мөнгөн дээр тийм тэнцвэр болон хэмнэлт гэсэн ийм карта. Тэгэхээр зэрэг дараагийн 7 хоногт одоо Б картыг сонгосон юм байна. Одоо санхүүгийн асуудал аягүй чухал болох нэ. Тэгэхээр зэрэг картн дээр ихтэй энэ хүү ингээд одоо шууд та мөнгнүүд чанга тэрвэрээд ингээд тэрвэрсэн тий. Бага мөнгөндөө хит өрлгөн хандахгүй ухаалаг байхыг ал сануулж иж магадгүй энэ карт тий. Одоо энэ 7 хоног та мөнгөндөө тий маш одоо өрлгөн биш одоо ухаалаг зарцуулах нь аягүй чухал болж магадгүй. Муу одоо хит чанга хатгах буюу мөнгөндөө хитрхээ ингээд харам хандж байгаа хүмүүс байх юм бол мөнгөний одоо энерги урсгалыг чинь хаагаад байгаа учраас тийм сайн одоо тунгаагаараа тий өгж авахын одоо ухааныг тий тэнцвэрлээрэ гэж хэлж магадгүй. Тэг ямар ч байсан хит их өрлгөн гэж бодож байгаа хүмүүс байх юм бол тэрийг нэлээд ухаалаг одоо зарцуулах тал дээр энэ 7 хоногт маш тийм ухаалаг зарцуулах нь энэ 7 хоногт маш чухал болно. Мөнгөө хит харамлаад ерөөсө гаргахгүй өстө дандаа лав тийм ийм байгаа бол таны мөнгөний урсгал ингээд хаагдах тийм эрсдэл байгаа учраас та энэ 7 хоногт мөнгөө одоо ухаалаг тий гарах үед нь гаргаад тий авах үед нь аваад одоо юу гэдэг тий ямар ч байсан санхүүгийн тийм ухаалаг хяналт болон зөв урсгалын тэнцвэрийг
Тэ одоо алах нь аягүй чухал алах юм байна энэ 7 хоногт. Энэ аягүй олон янзын үзэж байгаа болохоор зэрэг мөнгөө хит гаргадаггүй тэ байвал мөнгөний ч урсгал хаагдах гэдэг нэг хэлж бишээ мөнгөний ч урсгал ингээд нэг тийм тэнцэрхүү болж байна гэж хэлжээж магадгүй эсвэл хит өрлгөн байгаа хүмүүст одоо мөнгөө жоохон ухаалаа зарцуулаач гэж хэл. Тий энэ зүйл аягүй чухал болж гэж хэлжээж магадгүй. Ямар ч байсан өөртөөхөө одоо нөхцөл байдал тохируулаад энэ картыг те ямар ч байсан санхүүгийн одоо ухаалаг нөгөө юу асуудал аягүй чухал болох юм байна. Зарцуулалт те. За тэгээ бэк карт сонгосонд энэ 7 хоногийн уур амьсгал. Энэ 7 хоногийн уур амьсгал гэх юм бол нэг тийм газардуулга аягүй тийм ногоон навч мавч те. Нилээн газар орнтойгоо те харьцах тэр тийм уур амьсгал байна. Таны сэтгэл зүй, сэтгэл санаа чинь ингээд нэг тийм газардуулга юу гэж хэлмээр юм дээ. Эрүүл мэнд ногоон урмлын энерги байгаа байхгүй те аягүй тийм газартайгаа ингээд нэвт яатсан. Тэгэхээр зэрэг ногоон авчис эрүүл мэнд ямар ч хэсэн энэ 7 хоногт та нилээ одоо эрүүл мэнд нөхөн сэргээлт байгальтай нэлээд холбогдож магадгүй юм байна. Тий салхинд гарах ч юм уу тий ямар ч бэк карт сонгосон дараагийн 7 хоног нь болохоор зэрэг уур амьсгал надад юу гэдэг татаад сэтгэлээ өөрийгөө айгу юу гэдэг те бодох тий эрүүл мэндэ бодох эрүүл мэндэ анхаарах тийм магадгүй зөвлөг нөгөө газартаа тий нөгөө газардуулах гэдэг байхгүй газардуулга хийх газартайгаа холбогдох ямар ч байсан стрессээс ангижрах сэтгэл зүйн тэнцвэр олоход маш юм таата нэг тийм байгаль орчин аягүй гоё тийм одоо энерги байна. Тэгэхээр зэрэг та магадгүй байгальтай холбогдно гэдэг чинь энэ 7 хоногт нэг тийм туслан дээрээ ч юм уу хөдөө ч юм уу ямар ч байсан байгальтай аягүй ойрхон байх ийм уур амьсгал байна. Тэгээд тэр нэг үеийн тэнцвэртэй те. Тэгээд тэр нь одоо таны аураг нөхөх ч юм уу эрүүл мэнд ч аягүй сайн байх бололтой. За ямар ч байсан энэ 7 хоногийн уур амьсгал нь одоо байгаль орчинтойгоо тий ойрхон байх газардах ийм уур амьсгал байна гэж хэлье. За тэгээд үйл явдлыг ярив. Ямар үйл явдал 7 хоног болох вэ гэхээр зэрэг тийм ингээд 8-ын картын доош харна гэдэг чинь ер нь бол яг хоо энэ жижиг карт болохоор нэг тийм жижиг шажиг одоо юу гэдэг давагдахгүй нэг хүчин зүйлийн саад байж магадгүй. Одоо жишээ нь гинтийн салхимэл гэх юм уу те. Одоо гинтийн одоо жижиг шажиг техникийн саадал цаг агарын өөрчлөлт те. Гинт салхилах ч юм одоо гинт бороо орох ч юм эсвэл ямар нэгэн жижиг шажиг одоо эрүүл мэндийн шалтгаанаас болоод урагшилжсэн ажил үйл явц жоох ингээ баг зэрэг саадах зогсох салхи ингээд гинт зүгээрэлсэн зүйл салхи буруу иргэдэг байгаа байхгүй. Тийм. Гэхдээ энэ жижиг карт болохоор тийм жижиг шажиг үйл явдлыг хэлж байгаа гэж бодож байна. Тийм. Тэгэхээр одоо бэк карт сонгосон маань яаж хичээгээд одоо тэрхүү одоо гадны давагдшгүй хүчин зүйлийг өөрчилж чадахгүй учраас ингээ төр зур хүлээх шуурга өнгөрөхийг одоо харах гэдэг ч юм уу иймэрхүү үйл явдал болж магадгүй. За энэ бол тийм жижиг карт учраас жижиг юм зүйлийг хэлж байгаа гэж бодож байна. Яг магадгүй гинт мөндөр орох ч юм уу бороо орох ч юм уу явах гэсэн чинь салхи шуурч юм уу гэдэг нэг тиймэрхүү явах гэсэн чинь нэг жоохон тиймсч бяцхан саатал байж магадгүй гэсэн. Тэгтээ дайжгүй. Тийм. За тэгээд ерөнхий одоо том карт нь энэ. Ерөнхийдөө болохоор ямар бодлоо үйл явдал байна вэ гэхлээр зэрэг үнэхээр гоё карт энэ нь бол том аркана, энэ жижиг аркана, том аркана. Тэгээд та энэ 7 хоногт ямар ч байсан ойр тойрныхондоо маш ив найрамдалтай халуун дулаан тэгээд уулзалт болох ч юм уу. Ямар ч ойр тойрныхон хүмүүстэй маш ингээд ив найрамдалтай та ингээд хатан хаантай импресстэй. Тэгээд одоо та хатан хаан шиг тийм ээлдэг халамж, найрсаг харилцааны тийм уур амьсгал бол байна. Тэг ямар ч байсан одоо би карт сонгосон өмнө гэр бүл, найз нөхөд ойр тойрны хүмүүстэй маш найрамдалтай, ямар нэгэн маргаангүй, элэгсэг дулаан уур амьсгал одоо халуун дулаан тийм уур амьсгалтай бол цагийг өнгөрүүлэх юм карт байна. Та магадгүй хүмүүсийн хор дорн зохицуулах, эвлэрүүлэх тийм халуун бүлэрээ цуглаад биений халамжлах үйл явдлууд өрнөх ч юм уу те. Ямар ч сан та өөр айгуу тийм эв найрамдалтай юм одоо хатаан шиг юм карт байна. За тэгээд дараагийн карт гарах юм бол
энэ амьдралын тэнцвэрийг илэрхийлдэг юм карта. Тэгэхээр зэрэг ямар нэгэн одоо амьдралын баланс айгүй ингээд тэнцвэртэй болно гэдэг байхгүй тий. Тэгэхээр зэрэг сүүлийн үед одоо B картыг сонгосон юм байна. Сүүлийн үед B картыг сонгосон юм байна. Ингээд ажил амьдралын хэмнэл алдагдаал хитрхи ажил гээл скол ямар нэг ажил амьдралын хэмнэл алдчихсан бол энэ 7 хоногт тэр аль нэг тал руугаа хэлбиж хазаасан тэр одоо амьдралын хэмнэлээ айгу тэгшлэх юм байна. Хэд их ажиллаж исэн бол тий ажил амралтаа биш хэд их ажиллаж исэн бол амрах гэдэг ч юм уу тий. Ямар ч байсан эх 7 хоногт одоо энэ тэнцвэрийг бол хүчээр эсвэл өөрөө тий ухамсарлаж олох тийм үйл явдал болох юм байна. Өө бис хитрхи хийж нэ одоос тий юу ч хийхгүй одоо амарна гэдэг ч юм уу тий. Скол хитрхи хотод байлаа одоос та гадаа хөдөө лагер дээр байна гэдэг ч юм уу тий. Ямар ч байсан нэг амьдралын тэнцвэрийг чи ингээд одоо эргүүл авчих юм үйл явдал болох юм байна. Тий. Эрүүл мэнд ч юм уу сэтгэл зүйч мажид төрлөөд юм яг тэнцүү хуваарлаж ингээд дотоод амар амгалан ингээд бүр дэнслэг тийм 7 хоног гинэ. За энэ өөртөө бас энэ юунаас бас тий картнаас зэн сангаараа юу авч байгаа шүү мессеж. За ингэж тайлбарлая. За тэгчээд энэ 7 хоногт одоо танд хэрэгтэй сахисны грин мессеж helpful person. Тусламж ирэх үе гэдэг карт байна тий. Тэгээ одоо таны сахисны гурал болохоор зэрэг танд Б карт сонгосонд маань одоо бүх зүйлийг ганцаараа өөрөх одоо тий албагүйг бол тий сануулж гин. Тий эх 7 хоногт бол одоо танд ямар нэгэн тулгарсан асуудлыг одоо шийдвэрлэхэд бэлэн одоо танд чин сэтгэлээсээ туслахыг хүсэж байгаа тийм туслагч хүн амьдралд чинь одоо бэлэн байна гинэ. Тэгэхээр зэрэг Б карт сонгосон юм байна ингээд тий нэрлэхэлгүйгээр тий айр тарныхоо хүмүүс рүү мессеж чих би надаа ийм хэрэгтэй байна, тийм хэрэгтэй байна гэдэг ч юм уу тий тусламж авах тэр зүйл айгу тий чухал шүү гинэ. Тий битэр нэрлэхээрээ тань туслах хүн бол байгаа гэж байгаа юм байна. Тий. Ямар ч янз бүр юм тийм болох юм бол бусдаас тий туслах юу туслалцаа олав тий туслах хүн заашгүй гарч ирнэ гэсэн юм карт байна. Тий. Жохо нэрлэхүүн хүн юм болоо. Тий. Бусдаас авалт тийм тусламж тий найс нэгчлээ ингээд өгөөч гэдэг ч юм уу тий тиймэрхүү тусламж ирэх юм бол тий заашгүй туслах хүн гарч ирнэ шүү. Тий битээ санаас оргосон ийм мессеж танд тий танд гарсан байна. За ингээд одоо өндөрлөх төхөөд одоо таны хамгийн сүүлийн танд энэ 7 хоногт хийвэл сайн гарын мудраа harmony гинэ harmony төгс бие махбодын болон энергийн нөхөн сэргээлтийн ийм гарын яваг байна мудраа. Тэгэхээр зэрэг энэ дээр болохоор зэрэг энэ мудраа болохоор юу юм байна л да. Тийм энэ чинь harmony гэдэг юу ядах вэ? Хараа нүд чих зүрх. За одоо энэ хараа. За нүд чих зүрх ходоод элэг дотор тэрхтүүдийг одоо дэрүүлжүүлж тэнцвэржүүлдэг ийм гарын яваг юм байна. Тэгэд одоо сахисны гүрүүд одоо би тийм Б карт сонгосонд байна. Одоо энэ 7 хоногт одоо Б махбодоо амрааж эрчим хүчээ тий сэлбэхийг бол тийм зөвлөж байна. Стрессээс ангижрах тий дасгал хөдөлгөөн хийх, бяцлал ч юм уу тий ямар нэгэн төвлөрөл хийх одоо эрүүл зөв хоолох зэрэгээр бие тордох нь аягүй чухал 7 хоног болно шүү. Тэгээ энэ гарын мудраг хийвэл одоо таны энергийг одоо нөхөхөд маш их чухал гарын мудраг юм байна. Ямар ч цэний 3-5 минут төвлөрөд хийгээрэй. Одоо энэ гарын мудраг тийм төгс төвлөрөх гэсэн юм утгатай. За би нэг хийж үзүүлээ нараа. Зүүн гар дээр юм байна. Тэг ингээд ийм юм. Энэ хоёр ингээд зөвхөн дон торгоо гоцоолох юм байна. За ингээд завлаж суугаад ч юм уу те. Ингэж аваад 3-аас одоо 5 минут өөрийнхөө одоо төгс төвлөрөл гэдэг зүйл бодонгоо. За би болохоор яг ингээд төгс төвлөрч юм би яг өөртөө байна гэж бодоод энэ 3-аас 5 минут хийгээрэй. Тэгэх юм бол таны энерги те энерги нөхөн сэргээлтэнд аягүй тустай шүү гэж хэлж явах шиг санагдаж байна.
За энэ гарын мадрайлаа. За ингээд өндөрлөе B картыг сонгосон юм хэрэг үнэхээр таарад таалагдсан бол лайк дахиад битэмартаараа таалагдаад та намайг дэмжих хүсэлтэй бөгөөд өөрийнхөө 7 хоног сайнаар бэлгэдэй гэж хүсэж байгаа хүмүүс байх юм бол за энэ хатааны импресс картыг бэлгэдээд жимс энэ 7 хоногт те жимс нэр дүүрэн те дандаа тийм байгалийн зүйл идэж одоо эрч хүчээ тийм нөхөхийг бэлэгдээд тийм 7 хоног байгаасаа гэж би бэлэгдээд жимс ямар нэгэн жимсний эможи ил дараараа тэгэх юм бол B картыг сонгосон бөгөөд намайг дэмжиж байгаа та өөрийнхөө одоо тийм 7 хоногийг сайнаар бэлэгдсэн гэсэн үг шүү. За ингээд өндөрлөө одоо энэ хүртэл үзсэн сонирхсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Бай. B картаа дуусгаад V карт руу оръё. За нэг цай уут тэгчихэд за ингээд V картыг сонгосон юм хэлье. За бүх картнуудаа одоо нэг үзье. За M картад гарч ирсэн байна. V картыг сонгосон хүн байна. За ингээд хамгийн ихний картаар болохоор зэрэг ер нь нөгөө заадах. Хамгийн ихний картаар энэ 7 хоногт юу чухал болох вэ? Spiritual teacher. Энэ 7 хоногт юу чухал болох вэ гэхэлэр зэрэг ингээ ганцаараа ингээ доторлуугаа ингээ өнгөж байгаа тийм утгатай байдаг. Тэгэхээр зэрэг та доторх өөрийнхөө дотоод ертөнцлөө өнгөх ганцаараа цагийг өнгөрөөх тэр зүйл аягүй чухал болж магадгүй юм шиг санагдаж байна. Ганцаараа ингээ тийм өөрийнхөө дотоод ертөнцөөр аялж байгаа юм шиг тийм хүний карт байна. Тэгэхээр зэрэг эх 7 хоногт одоо V картыг сонгосон юм байна одоо гадаад ертөнцийн шууганаас холдоод олон нийтэд харилцаач юм. Тэнцэнс ингээ төр хөндөрөөд өөртөө те цаг гаргах нь аюул чухал болж магадгүй юм байна. Тийм. Тэгэхээр энэ картн дээр текст нь болохоор зэрэг ганцаараа байх цаг хугацаанаас авах агуу те шагналууд байдаг шүү гэсэн юм утгатай мессеж энэ картн дээр байдаг. Тийм. Тандаас тэрийг хэлчихэж магадгүй. Тэгээд одоо энэ дараагийн 7 хоног энэ үеийг ашиглаад одоо өөрийнхөө дотоод ертөнцөөр аялах, ганцаараа байх, тэмдэглэл хөтлөх юм эсвэл зүгээр л ингээл чимээгүй орчинд өөрийгөө сонсох ч юм уу. Тий, байгаль ганцаараа байх ч юм уу. Мэдгүй ямар ч нэг тийм ганцаараа өөрийнхөө дотоод ертөнцөдөө тий нэлээ омбох, ганцаараа цагийг өнгөрөх тэр аягүй чухал болж магадгүй гэж хэлж байгаа юм шиг санагдаж байна. Тэгэх юм бол та өөрөө ганцаараа байхдаа аягүй ингээд сэнэглэгдээд маш их энерги, цэник ол гэтээ авах юм байна. Тэгэхээр зэрэг энэ 7 хоногт дотоодлогоо өнгөх ганцаараа цагийг өнгөрөх тэр зүйл чухал болж магадгүй. Тэгснээр аюу сэнэглэгдэх юм байна л да та. За энэ зүйл чухал болж магадгүй мэн. За энэ 7 хоногийн одоо уур амьсгал гэсэн чинь харилцаа холбоо аюух байна. Ямар ч байсан нэг тийм чухал мэдээ ч юм уу мэдээлэл хүлээн авах нэг тийм уур амьсгал байна. Тэгэхээр одоо энэ 7 хоногт V картыг сонгосон юм байна. Одоо таны одоо энэ 7 хоногийн уур амьсгал нэг тийм мэдээлэл дунд байж магадгүй. Янз бүрийн мэдээлэл орж ирэл те. Мессежээр ч юм уу, сошиалар ч юм уу те. Тийм чухал утасны дуудлагууд ч юм уу, скол одоо мессеж, чат ч юм уу те. Тиймэрхүү зүйлүүд аюу хүлээн авах тэр тиймэрхүү зүйл аюу хийж магадгүй юм байна. Тийм. Эсвэл та өөрөө сошиалд ингээл аюу сая өнгөрөх ч юм уу, янз бүрийн мэдээлэл үзэх ч юм уу. Тийм. Ямар ч байсан эх 7 хоногт ингээд одоо таны эх 7 хоногийн төлөвлөгөө ч юм уу ямар нэг сэтгэл зүйчин хүчтэй нөлөөлөх үз тийм чухал мэдээлэл одоо сошиал ертөнцөөс ч юм уу, скол чатаар ч юм уу, хуцаар ч юм авах магадлал өндөрөө. Ямар ч нэг юм уур амьсгал байна. За тэгээд үйл явдлыг хэлье гэж бодож байна.
Үйл явдал нь болохоор зэрэг энэ хоёр карт нүр энэ доош харсан байна. Зоосны хаан байхгүй юу? Тэгэхээр хаа уруу гарна гэдэг чинь жоохон санхүүгийн төлөвлөөгүй зардал гарч магадгүй энэ 7 хоногт. Санхүүгийн тэг огт төлөвлөөгүй зардал гинт гарах ч юм уу тий. Тийм жоохон төсөв алдагдах явдал байж магадгүй жоохон ингээд уруу гарчаад байгаа учраас тийм яг хоо зоосныхаа уруу барилтаа гарна гэдэг чинь эдийн засгийн ямар нэгэн хяналт алдагдахыг айгүйх тий сануулдаг. Тэгэхээр зэрэг эрт одоо энэ 7 хоногт В карт сонгосон маань амьдралд нь тий урьдчилан тооцоолоогүй гинтийн зардал гарах одоо ямар нэгэн зүйл нь зүгээр жишээ нь тий ямар нэгэн зүйл нь эвдрэнгүүт нь одоо засуулах болох ч юм уу тий эсвэл ямар нэгэн одоо төлөвснөөс нь яг нэг төлөвлөжсөнөөс нь илүү ингээд жоохон зардал гарах гэдэг байгаа байхгүй юу тий тэгэхээр зэрэг мөнгө санхүү дээр нэлээ одоо мөнгө санхүүтэй холбоотой шийдвэр гаргахтай тийм одоо хяналттай байгаа юу ч хэлмээр юм дээ маш хянуур байхыг бол тий сануулж байгаа юм шиг санагдаж байна. За энэ яг жижиг карт болохоор яг жижиг шажиг нэг тийм одоо гинтийн зард байж болшгүй л гэсэн үг байж магадгүй маань. За дараагийн картыг харах юм бол энэ үнэхээр маш концерт энэ төр үзэх юм шиг нэг тийм соёл урлаг наадам цэнгүүнээр аялах үйл явдал байж магадгүй. Одоо наадам болж болохоор тийм ямар нэгэн одоо тийм наадам адмаар явах ч юм уу. Скол нэг тийм соёл урлаг концерт соёлын урлаг соёлын үзүүлбэр ч юм уу. За яг наадмал төвөргөлөх юм байна л да. Тийм картын үндэс тийм одоо дээл хувцас өмсдөг ч юм уу те үндэсний хувцас тийм наар ингээ бөмбөр сагч өмсөөд те. Тэгэхээр ямар нэгэн Монгол үндэсний хаа ямар нэгэн зүйл сунартай хүмүүсийг үзэж харах ч юм уу өөрөө тэгж явах ч юм уу те. Хөгжим соёл урлаг уламжлалт баяр наадмигтэй шууд ингээ илтгэж байгаа юм картын. Тэгэхээр зэрэг та бол эх 7 хоногт В картыг сонгосон байна. Зүгээр гэртээ суухгүй нэг тийм сонирхолтой урлагийн тоглолт амьд хөгжмийн үзэсгэлэг ч юм уу соёлын наадам ч юм уу ингээ үзэсгэлэн ч юм уу ямар ч урлагаас аяух тийм таашаал те баясах тийм баясал тийм гоё энерги авах үйл явдал болж магадгүй байна. За тэгээд за энэ карт гарах юм бол нэг хэсэг гэх юм байна. Тэгээд дараа нь хөөх энэ юутай холбогдоод байна те. Дараа нь болохоор зэрэг нөгөө дайнч хүн те. Энтэй аяга адилхан санагдаж байна. Яг ч юм хоёр өөр карт мөртлөө. Нэг дотоод руугаа аялах нэг юм үйл явдал байна. Тэг ухамсарын өсөлт нь одоо та ингээд гадаад ертөнцөөс яг нэг хэсэг ингэж яжгаад 7 хоногийн сүүлээр ч юм уу те та магадгүй ингээд ганцаараа те одоо ухамсарын өсөлт хийх гээд ингээд ертөнцийн гадаад шугуунаас ингээд тусгаарлагдаад өөртөө чимээгүй байх ганцаараа байх иймэрхүү бас үйл явдал болж магадгүй юм байна. Тэгэхээр зэрэг заадах ямар ч та ганцаараа байж нэлийн ухамсарын өсөлт хийх ч юм уу тийм нэг тийм даяан ч хүн шиг байгаа байхгүй юу. Тэгснээр аягүй гоё тийм одоо өөрийнхөө үнэн тийм мэдрэгч юм шиг таны одоо ухамсар чинь ингээд тэлэхтэй тиймэрхүү үйл явдлыг одоо мэдрэх тийм одоо үйл явдал болж магадгүй юм байна. За тэгж л за тэгчээд за тэгээд одоо В картыг сонгосонд маань энэ 7 хоногт хэрэгтэй сахиусны green message morning affirmations өглөөний эрэг одоо баттгах үгс гэдэг юм карта morning те. Тэгэхээр зэрэг ер нь өглөө бүр нэг тийм эрэгтэй одоо affirmation баттгахлын үг гэдэг те монголоор эрэг тийм одоо тийм баттгахлын үгс ингэж өөртөө хэлж заншуул аягүй зүгээр гэсэн ийм утгатай карт байна. Тэгснээр та одоо хүсэл мөрөөдлөө тийм бодит болгох тийм боломжийг бол тийм нээдэг шүү гэж хэлж байна. Тэгэхээр зэрэг тийм гоо сахиул тий одоо сахиусны ингийн
Тийм гоё мессеж байна. Энэ зурган дээр болохоор зэрэг энэ үзэсгэлэнт гоё одоо лусын даг нусан доороос нар ууд тэмүүлэн тий. Ойр тойр ингээд телефонууд болон загсууд ингээд дээшлээд байгаа байхгүй. Тэгэд энэ болохоор энэ карт болохоор нэлээд ухамсар одоо энерги чинь нэлээд дээшлж шүү гэдэг одоо айгу бэлэгдэж байна. Тэгэхээр бол тийм болохоор зэрэг та өглөө тийм эрэг affirmation тий одоо өглөөний эрэг баттгалын үгсийг ингэж хэлж заншуул зүгээрээ гэсэн. Тийм одоо сүүрнэг мессеж байна. За энэ бол энэ 7 хоног танд хэрэгтэй мессеж байна. За тэгээд танд хэрэгтэй энэ 7 хоног хийвэл хэрэгтэй гарын мудраа гэсэн жим карт гарсан. Энэ хүн ингээд талентаа харж байгаа хөө бис аюу гоё гэлтэй. Тэгээ харизма тэгээ одоо хүнээс өөр тийм хүчтэй одоо хүмүүсийг татах юу гэж хэлдэг шүү дээ. Татдаг хүн хэлдэг. Харизма you are beautiful гэнэ. Тэгэхээр зэрэг энэ карт юу хэлж байна гэхээр зэрэг өөрийгөө хайрлах, гадаад төрхөндөө анхаарах тийм мессеж өгч байгаа юм шиг санагдаж байна. Тэгэхээр зэрэг өөрийгөө болон гадаад төрхөө энэ 7 хоногт нэлээд анхаараараа тий өөртөө тохирох тийм юу гэдэм бэ? Арчилгаа өөрийгөө ингэж хүндэтгээрээ хайрлаарай гэдэг байхгүй тийм. Тийм сануулгатай карт байна. Тэгэхээр зэрэг энэ 7 хоногт энэ зүйл танд аяж чухал болж магадгүй. Та өөрийгөө тий өөрийгөө болон одоо гадаад төрхөө тий анхаарах, өөрийгөө хайрлах, хүндэтгэх энэ зүйл аяж чухал болно шүү тий. Эх 7 хоногт та өөрийнхөө гадаад үзэмж, хувцлалт, арьс арчилгаанд аяг цаг гаргахыг аяг тийм зөвлөж байна. Тий өөрийгөө гоёж, өөртөө итгэлтэй алхах нь бол таны энергийн одоо мандлыг маш хүчтэй бол гэрэлтүүлэх болно шүү. Тэгэд энэ гарын мудраа хийгээрэй. 3-5 минут тий. За би хийж үзүүлээ. Энэ ингээ гараа жохон ингээд ийм гараа шүү дээ тий. Ингээ мушиг юм биш үү за. Тийм жохон төвөгтэй байна. Нөгөө тоогоор мушигч байгаа учраас ингэх юм байна. Тийм аз. Ингээд 3-5 минут гадаад төрх амар гоё болж байна. Би маш үзэгснэлтэй одоо тий гэж бодонгоо гадаад төрхөн үнэхээр ингээд сэтгэл болоом одоо харизмтай болж нэг машин тий тэгж бодонгоо 3-5 минут ийм төвлөрлийн тасгал хийгээрэй. Энэ гарын явыг хийгээрэй ингээд. Тийм. You are beautiful. За энэ талаар нэгт хийвэл одоо танд сайн гарын мудраа юм шүү гэж таны одоо сэхүүс нэнгрүүдээс хэлж байна. За ингээд өндөрлөө одоо хэвээ карт сонгосоныг ингээд өндөрлөөд үнэхээр таарад таалагдсан бол лайк хараад тэмэртараа. Таалагдаад та намайг дэмжихийг хүсэж байгаа хүмүүс байх юм бол эможтар бол маш их баярлална. Тэгэхээр хэвээ картыг сонгосон хүний минь эможин. За энэ айгуугүй энэ карт надад их таалагдж байгаа учраас тийм маш гоё одоо үзэсгэлэнтэй эмэгтэй гэсэн тийм одоо үзэсгэлэнтэй эмэгтэй эможтараараа эсвэл эможтармаар байгаа хүмүүс байх юм бол харизма гэдэг үгийг тийм бичээрэй. Тэгэх юм бол одоо таны харизм илүү хүчтэй болохыг бэлэгдээд тэ хүн татах тэ гооцсон чи илүү хүчтэй болохыг бэлэгдээд харизма гэсэн одоо энэ үг эсвэл үзэсгэлэнтэй эмэгтэй эможиг дараараа тэгэх юм бол V картыг сонгосон бөгөөд намайг дэмжиж байгаа. Та өөрийнхөө тийм 7 хоног сайнаар бэлэгдэж байгаа гэсэн үг шүү. За ингээд өндөрлөө одоо энэ хүртэл үзсэн сонирхсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баяртай. Бай бай.